Яг өнөөдөр энэ байдлаар нийслэл хотод зам дээр асгах ил сайрга давс бодисны нөөц хангалттай байгаа гэж байна. Тодорхойлбол 177.5 тонн илс байгаа бол 337 тонн давс байгаа. За харин бодис 178.5 тонн байгаа юм байна. Энэ нь хавар хүртэл хангалттай нөөц гэлээ. Ерөнхийдөө бол нийслэлийн хэмжээнд одоо нөөцөндөө давс бодис нөөцлөө гэдэг ерөөсөө тэгж дутагдаж дуусах хэмжээнд бол хэзэж хүрдгүй байнга шинчилж одоо нөөцөө харж байгаа дахиж татаа авалтыг нэмж хийж яадаг учраас мэдээлэлч байнга солигдож яадаг тэгээд бодис давсны нөөц бол дуусна гэж бол байхгүй ямар ч хэлсэн тухайн үед цас ороход бол байнгын бэлэн байдалтай. Өнгөрсөн хугацаанд 10 удаагийн цас орсон байна. Өмнөх хэдэн жилийн өвлөлттэй харьцуулбал харьцангуй цөөн удаа цас орсон байна. Анх өвөл өдрөө цас ороход зам дээр асхнаа гэж нөөцлж авсан бодис өнгөрсөн 10 удаагийн цаснд нэлээд дундарсан учраас дахин нэмж 200 тонныг авчээ. Зам дээр үүссэн халтрага гуулгааг арилгахын тулд илс хайрга болон тусаа бодисыг цацаж байдгаа. Гэтэл халтрага гуулгаа өнөөдөр хүртэл байсаарлын албаны хүмүүсийн хэлж байгаагаар бол хэдийгээр өнөөдөр энэ мэтчлэн бодисны төрлүүд бол хангалттай байгаа гэж байгаа боловч хаагур яаж цацаад байна вэ гэдгийг бол замын хөдөлгөөнд оролцож байгаа жолооч нар болон иргэд хэлж байдаг юм аа. Тэгэхээр энэ дээр яаж хяналт тавьж байгаа юм бол энэ талаар одоо тодруулж үзье. Ер нь бол байнга цацдаг шүү дээ. Байнга цацдаг аахгүй яг тэгвэл хүн харахад гайгүй юм шиг боловч энэ чинь ингээл яг тухайн өдрийнхөө яг хүүтний градусаар ингээл машинаас ус мус гойждаг ч юм уу ингээл тогтмол ерөнхийдөө бол хэрвээ цацахгүй бол байдал бүр хүндрэн цацж байгаа тул да яг нэг одоо хэмжээндээ цас орохгүй байгаа ч гэсэн бас ажил бол тогтмол явагдаж байгаа. Цас ороогүй байсан ч зам дээр ил сарга давс цацдаг гэж байгаа ч хотоос аслагдсан дүүргийн зам халтрага гулгаатай байсаар л байгаа маа. Тухайлбал Улиастай хан уул гээд олон газрыг нэрлэж болно. Тэгэхээр энэ мэдчлэн газруудад тавих хяналтаач холбогд талбны хүмүүс сайжруулах хэрэгтэй байгааг иргэд хэлж байсан. Замун замын хөдөлгөөний аюулгүй байдал шууд нөлөөлөх зүйл бол зам дээр тогтсон ус байдгаа. Хавар зүүн илрэлт хэдэн өдөр дараалан бороо ороход зам дээр үер болдгоо. Хуучны замуудад ус айлуулах хоолоо байдаггүйтэй энэ шууд холбоотой юм аа. За тиймээс өнгөрсөн 2011 онд 100 гаруй сая төгрөгийн өртгөөр нийслэлийн 44 байршилд нийтдээ 85 ширхэг үзлэгийн худаг том жижиг нийсэн 153 ширхэг ус хүлээ авч зайлуулах шүүрт тутгийг засварлаж нөхөн сэргээжээ. Шууд Бац цэг Баатар хүү нар мэдээллээ.